Эцэс төгсгөлгүй мэт хөврөх зам хүмүүний амьдралын урсгалыг эрхгүй санагдуулна. Номынхоо сурвалжлах ажлаар энэ эх гүрэнд амьдарч ажиллаж буй олон арван эгэл жирийн монголчуудтай уулзан учирч явхад төрлөх сайхан эх орноо хайрлан дээдлэх үзэл сэтгэл зүрхийг ямагт догдлуулж байлаа. Бид энэ удаагийнхаа дугаараар Калифорни мужийн Сан Франциско хотод ажиллаж амьдарч байгаа мэргэжлийн гэрэл зурагчин Эрдэнэсүрэнгийн Эрдэнэбаяртай та бүхнийг уулзуулж байна. Гэргий Баярсайханы түмэн дэмбэрэл сувилагчийн мэргэжилтэй. Калифорни монголчуудын холбоонд олон нийтийн болон санхүүгийн асуудал хариуцсан сонгуульт ажилтай. Томоохин Намуна Лос Анжелесын Калифорни их сургуулийн 3 дугаар курсын оюутан. Дунд охин Анхилуу бага сургуулийн 3 дугаар ангийн сурагч. Хүү Тэмүүлэн хүүхэд саатуулах газар хүмүүждэг ажээ. Багадаа ямар айлд төрж өсөж, ямар хүсэл мөрөөдөлтэй хүүхэд байсан энэ талаар яриагаа эхэлье. Баг нас бол эмээ өвөө дээр л өссөн л дөө. Оо, тийм үү. Ээж аав нь оюутан байсан. Тий, оюутан байсан. Тэгэл сургуулаа төгсөөд Дархан руу тийшээ томилогдож явж байсан. Би болохоор эмээ өвөө дээр дүү нартайгаа үлдчихсэн. За, эмээ өвөө нь хэн гэж улсууд байсан? Аа, манай өвөө Балангийн Ширвазар гээд Хэнтий аймгийн Идэрмэг сумын хүн. Аа, эмээ маань Төв аймгийнх. Төв аймгийн Угуул Долгор, Дэндүүгийн Долгор гээд. Одоо 97 хөгшин байгаа. Оо, ямар сайхан юм. За, тэгээд та нар ер нь ээж ааваас хэдүүлээ? Аа, ээж ааваас бол тавуулаа. Би айлын том нь. Оо, за. Доороо хоёр эрэгтэй, хоёр эмэгтэй дүүтэй. Оо, за. Тэгээд ер нь яагаад энэ гэрэл зургийг сонирхох болов? Багадаа ер нь ямаршуу юм сонирхдаг хүүхэд байв? Аа, гэрэл зургийг анх би нөгөө манай нэг хүргэн ах нэг аппарат авчираад тэгээд би тэр Смена гэдэг Оросын аппарат байсан. Аа, за. Тэгээд тэрийг би дөрөвдүгээр ангид байхдаа их шохоорхон сонирхоод тэгээд тэр аппаратыг авч болох уу гэж гуйж аваад. Тэгээд тэр үед чинь нөгөө их дэлгүүрт тэр нөгөө Германы Орва гэдэг нэг хальс арцгаан хальсууд зардаг байсан шүү дээ. Тэндээс өөрөө нэг 3 төгрөг 50 мөнгө болов хальс худалдаж авч анх цэнэглэж зураг авч эхэлж байсан. Тэгэл анхны авсан зураг маань их гоё гарсан, их сайн гарсан. Тэгээд сэтгэл их ер нь их урамтай. Цаашаагаа ер нь бол бас зураг авах их сонирхолтой болсон. Тэгээд өөрөө янз янзын аргаар одоо зураг авах боловсруулж угааж янз янзаар үзсэн л дээ. Тэгээд манай ээж нөгөө Пионерын ордны фото зургийн дугуйланд 4 5 дугаар ангиас оруулж гисэн. Оо, за. Тэгээд хүүхдийн пионерын ордонд шинэ пионерын ордонд дөнгөж нээгдэхэд тэнд анх фото зургийн дугуйланд явж гисэн. Аа, за. Тэгэл ер нь төгслөө 10 дугаар анги төгслөө л ер нь пионерын ордны фото зургийн дугуйланд л одоо байсан даа. За, фото зургийн дугуйланд хэн гэж багш энэ нэг зааж байв? Та нар хэдүүлээ сурч байв? Тэндээс чи одоо бас өөр фото зурагч төрсөн үү? Төрсөн. Одоо манай багын найз яг 4 5 дугаар ангиас бид хоёр хамт ингээд пионерын ордны дугуйланд орсон Уу Гамбаяр гэж залуу байгаа. Гамбаяр бид хоёр одоо бараг л 4 5 дугаар ангиас адилхан яг сургуульд ороод хоёулаа пионерын ордноо төгсөөд хоёулаа Монцамбай агентлагийн гэрэл зургийн газар хоёулаа ажилд орж ирсэн. Оо, за. Гамбаяр, Эрдэнэбаяр гэл. Тий. Гялалзсан. Гамбаяр маань одоо Монголд ерөнхий сайдын гэрэл зурагч хийж байгаа. Оо, за. Энд бас 10 жил амьдарч байгаад явсан юм байна. Пионерын ордонд тэгээд яасан юм Германд сургууль төгссөн Чагнаа Дорж гээд багш байсан. Тэгэл тэр бол бид нарт Германд боловсрол гэрэл зургаар эзэмшсэн. Тэгээ бид нарт одоо гэрэл зургийн анхны онол яаж гэрэл зураг яаж авах уу мах уу бүх л нэг сайн зааж өгсөн. Тэгээ тэр үндсэн дээр ч гэсэн анхны суурь ч гэсэн бас сайн тавьсан гэж боддیں۔ Тэгээд тэр завсраараа бас улсын гэрэл зургийн газрынхантай энэ тэр ер нь бас очиж холбоотой ажилладаг байсан л даа. За, хэдэн настайгаас ер нь тэр Монцамба агентлагийн гэрэл зургийн газар гэдэг тийм том байгууллагатай холбогдов? За, 10 жилээ төгсөөл ер нь холбогдсон доо. Тэр чинь одоо 10 80 би 88 онд 10 төгссөн. Тэгээд 89 оны 1 сараас улсын гэрэл зургийн газарт одоо лаборантаар ажилд орж ирсэн. Өө, бүр албан хаагч болсон биз дээ. Тийм, орсон тийм. За, ямар дойг хүүхэд. Анх ороод тий бүх юм бол мэргэжлийн түвшинд бүх юм л. Сайхан харагдаж байсан. Тэгэл одоо яаж эдгээр шиг ингэж гоё авч зураг авч сурах уу. Тэгээ наацхын зураг боловсруулахдаа ч гэсэн маш мэргэжлийн өндөр түвшинд тэр лабораториуд угаадаг байсан. Тэгэл эхлээс нь багаас нь эхлээл биднийг ажиллуулсан л да. Тэгэл гэрэл зургийн туслах лаборантаас эхлүүлээл тэгэл яг жинхэлж лаборант бол гэхдээ ер нь их маш бага богино хугацаанд дээш дэвшиж ирсэн. Тийм үү. Тийм нэг 5 6 нэг 5 сар байна уу туслах лаборант тэгэл жинхлээл тэгээ сүүлд нь дагалдан сурвалжлагч болоод тэгээ нэг жил гарангийн дараа яг тусгай сурвалжлагч болж ирсэн гэрэл зургийн. Тусгай сурвалжлагч болчихлоо чинь одоо ер нь улсын бас томоохон байгууллагуудад та нар чинь чөлөөтэй нэвтрдэг сурвалжлага хийдэг болчдөг шүү дээ. Ямар ямар газруудаар явж зураг авч эхлэв дээ? Ер нь бол тэгэл засгийн газрын ордон тэгэл соёл урлагийн бүх л байгууллагад ер нь үнэмлэхээ үзүүлээл ер нь шууд л ногоон гэрлээр ордог л байсан л да тий. Тэгээд ер нь биднийг нөгөө ордон тэнцээ сурвалжлахад бас нөгөө их хурл сурвалжлах үнэмлэх гээд бас тусад нь үнэмлэх өгчдөг гэсэн. Тэгээд хоёр үнэмлэхтэй орж сурвалжлах гэдэг гэсэн. Ер нь тэр үед хэдтэй байв? 20 21 тэл байсан. Тий. 20 21-тэй. Тэгээд ер нь хааяа ингээл өөрөөрөө ирэмшиж бас энэ ажил минь их буянтай сайхан ажил юм даа гэж бодогдох үе байсан биз? А ер нь байсан, их олон сайхан хүмүүстэй танилцсан. Тэгээ ер нь их олон газраар явж үзсэн. Ер нь бол их сайхан мэргэжил, гэрэл зургийн мэргэжил тий. Биднийг гэрэл зурагт байхад олон сайхан гэрэл зурагчид ахмад гэрэл зурагчид байсан л да. Тэгээд бид нар сургадаг байсан. Ер нь бол гэрэл зургийг авахдаа яг тийм одоо алтан рам гэж байдаг шүү дээ. Зохиомжилж, зохиомжиндоо багтаан тэгэхээр гол үйл санаануудыг бүгдийг нь орно. Одоо гэрэл зургийг харахад л одоо хүн хараад уншдаг. Тэгж л авах ёстой гэж сургадаг байсан. Ер нь бол гол зарчим тийм. Тэгээ үйл явдал гол нь тийм. За багцаагаар надад нэг төчнээн хэмжээний тоо ширхэг гэрэл зураг байна даа гэж хувийн архив мэдээж байгаа шүү дээ. Ер нь бол маш олон зураг байгаа л та. Тийм. Ер нь бол нэг яг нарийвчилж тэгж тоолж гаргаагүй. Тэгэхдээ бол багцаагаар мэдэхгүй 20 мянган болов. 20 мянган. Тийм л гэж бод. Хар цагаан өнгөт слайд тэгэл бүх л төрлийн хальсаар зураг авдаг гэсэн юм чинь тийм. Тэгэл ер нь хөдөө гадаа ер нь яваагүй газар гэж байхгүй л тийм. Хуучин чинь Монцамбагийн хажууд энэ тэнд тэгээд одоо элчин сайдын яамдын гадаа энэ тэр самбаруудад тавьдаг байсан. Тэрийг та нар авдаг байсан уу? Тий. Тэр Монцамба агентлагийн хажуу талын самбар чинь яг манай албан ёсны самбар байхгүй. Одоо дээр үеэс л одоо хүмүүс их үзэж сонирхдог байсан. Би бол энэ чинь бүр зөндөө удаан зогсож бүр үг үсгээр уншиж явдаг байсан. Тий. Тэр чинь бид нар ер нь бол нэг 7 хоногт нэг хоёр удаа ч юм уу тэгэл энэ тухайн болж байгаа үйл явдлаас шалтгаалаад ер нь сольчихдог байсан. Нэг 5 6 тийм самбар. Тэгээ бид нар чинь өөрсдөө залуу тэгээд манай ахмад гэрэл зурагч тэгэл залуучууд явцгаая тэгэл бид нар чинь явж тэрийг сольдог ажилтай. Зургаа ч авна очиж самбраас сольдог тийм ажилтай байлаа шүү дээ. Өвлийн өвдөн ч гэсэн нөгөө daarаал нөгөө тийч онгол. Тэгээ нөгөө ар талын ингээд бүгдийг Монгол цоожоор цоожлж. Тийм байсан. Тэгэхгүй бол тэр чинь нөгөө хүмүүс онгойлгоод зураг болгочихдог. Заримдаа хааяа нэг шил нь бас харагддаг шүү дээ. Тийм. Тэгэл тэгвэл та нар зураг авчаа тэгээд сольдог. Тэдний чинь бид нар зураг авчаал байнга сольдог болно шүү дээ. Хамаг цэнэглэдэг ажлыг та нар хийдэг байсан шүү дээ. Тийм. Залууд ахмадуудаа хүндэтгэнэ. Тэгж л сурч байгаа юм чинь. Тэднээс чинь тэгж л юмаа сурч авна шүү дээ. Ерөнхийлөгчийг тэр залуудаа дагаад явж байхад ер нь бас ингээд өндөр төрийн хэмжээний айлчлалд зурагч нар явна гэдэг бас гоё биз. Оо сайхан анх удаагаа явж байсан тэгэхээр их сайхан сэтгэл төрж байсан. Гэхдээ тэр чинь би оюутан байхдаа явсан шүү бас. Оо за. Тэгээ манай улсын гэрэл зүйн газар одоо намайг оюутан байхад их бас сайхан боломжууд өгч ирсэн. Тэгээд би чинь бас Монцай гэрэл зургийнхаа болсон хүчин гэдэг утгаараа тэдний зардлаар Монгол Улсын их сургуулийн сэтгүүлчийн ангид орж сурсан. Тэгээд оюутан байхдаа бас манай ажлын газраас их боломж олгож ирсэн л да. Оюутан мөртлөө өглөө нь хичээлд яваад үдээс хойш нь. Ажлаа хийдэг. Тэгээд хичээл дээр ч гэсэн аппаратаа бариад л явдаг. Тэгээд л хичээлээ тараад шууд ажил дээр очиод тэгээд л тэнд ийм элчин жуугчиг болж байна. Тэнд ерөнхий сайд дээр одоо тийм гаднын уулзах чинь очиж зураг ав гээд л бас цагийн хуваарьтай зураг авчихсан. Тэгээд л очиод зураг аваад явдаг гэсэн. А тэгээд тухайн үед яг тэр үедээ их сургуулийн 3 дугаар курст байхдаа юм байна. Тэгээд эмхлэгч Очирбаатыг 95 онд гадагшаага ажил хийхэд бол хамт явж байсан. Бараг багш нарын сүрдмээр оюутан байсан биш үү? Оо, багш нар тэгээд л зарим нь ойлгохгүй, тэгээд чи одоо оюутан бол оюутныхаа хэмжээнд л биш шүү дээ. Тэгээ оюутныхаа арманд л биш, ер нь тэгэж эмхэлж мэмхэлж явах надад бол хамаагүй. Яагаад гэхээр чи 2 7 хоног хичээл тасарчдаг. Тэгэхээр нөгөө хичээлийн нөхөх хэрэгтэй биш, ямар special оюутан байгаа биш. Тэгээд л тэр чинь эргээд л нөхөж байгаа байхгүй. Тэгээ багш нар бол тэрийг бол хүлээж авахгүй бас их чанга байсан шүү дээ их сургууль. Тий, ер нь бол тий, их сургууль чинь ер нь хэзээнээсээ чанар чансаагаараа тэргүүлдэг. Дээрээс нь багш нар энэ тэр бол ер нь бас л тий шаардлага өндөртэй шүү дээ. Тийм, тэгээд нөгөө ангийнхан болохоор ихэнх нь голцоо 10 жилээс төгсөөд ирсэн. Тэгээд тэд нар чинь нөгөө сэтгүүлч арай болоогүй байгаа шүү дээ. А би болохоор яг гэрэл зургийн сурвалжлагч гэдэг албан тоон дээр тэгээд хажуугаар нэм маяг явахлаар манай ангийн хүүхдүүд чинь хөө ямар гоё юм бэ, одоо сургуулиа хурдан төгсөөд яг тань шиг ингээ явах юмсан энэ тэр гээд л ярьдаг. Тийм, бас үлгэр байна шүү дээ. Тийм, анги дотор. Тэгээ бас цалинтай. Тий, цалинтай. Тэгээ нөгөө тэр үед чинь бас оюутан тэгээд том охин маань жоохон байсан учраас тэгээд бас тэр үеийн гэрэл зургийн хамт олон маань бас их дэмждэг байсан л даа. Ер нь их сайхан улсууд байсан. Ямар ямар одоо ахмад сайхан гэрэл зурагчтай. За, маш сайхан олон гэрэл зурагчтай байсан. Аа, манай Цанина эгч гээд Энхбат ах байна, Розангийн Бацүг ах байна, Эс Бацүг. Бацүг ах маань одоо болтол Мунцамай агентлагт ажиллаж байгаа юм лээ. Аа, тэгээд Эр Гомжив, Зээ Алтай, Ринчин Дорж ах, Нямхүү ах, Самдангуй, за Чулуунгуй, одоо их олон сайхан ахмад гэрэл зурагчудтай ажилласан. Ер нь бол аппарат камер хэрэгсэл мэдээж ойлгомжтой. Аппарат камер хэрэгсэл байхгүй бол зураг авч. Тэгээ авсан бүтээл хайсууд бол маш чухал, сайн найдвартай яг хадгалах хэрэгтэй. Одоо ер нь бол бидний үед ч юм дижитал гэж байсан биш. Тэгэхээр дан одоо ер нь бол Монголд авчирсан зургнууд маань бүгд л хальсан дээр байдаг. Тэгээд тэр хальсаа бол маш сайн хадгалах хэрэгтэй. Тэгэхгүй бол хальс чинь бас он удаан жил өнгөрөхлөөр хатна, хугарна тий. Тийм үүсэн муудна. Тийм учраас гэрэл зурагт бас байхдаа сурсан юм маань бас хальсаа яаж хадгалах технологийг бас сайн мэдж байгаа. Тэгээ тэр журмаар л хадгалж байгаа даа. Өчнөө олон зураг байгаа. Одоо таны хальснуудаас хамгийн олон жил хадгалагдж байгаа нь хэдэн жил хадгалсан хальс вэ? Одоо 30 30 жил хадгалж байгаа хальс байгаа шүү дээ. Анх нэг хүүхэд байхаас авсан хальс нь ерөөсөө хаягдаагүй байж л байгаа тий. Ер нь одоо тэр хальснаас чинь их материалаас чинь авъя гэж энэ тэндээс бас ингээд хүснээс одоо телевиз радио одоо ингээд ер нь үзүүлдэг радио биш телевиз одоо ингээд бусад мэдээллийн хэрэгслүүд ер нь энэ гэрэл зураг он цагийн энэ түүх баримтгүйгээр ер нь юм хийнэ гэж байхгүй шүү дээ. Тий. Тэгээд би нөгөө өөрийн хувийн вебсайттай тэр вебсайтаар хүмүүс бол их ханддаг л даа. Тэгээд янз янзын хувийн бизнесийнхэн тэгээд л энэ тэндхийн телевиз, аялал жуулчлалын компаниуд тэгээд зураг хүсдэг. Тэгээд тэрүүгээр бол бас хүссэн шаардлагатай зургуудыг нийлүүлж бас тий холбоотой ажилладаг тий. Гэрэл зураг гэдэг чинь тэгээд л гэрэл сүүдрээр л бүх юмыг зурж байгаа юм чинь. Тэгээд л гэрлийн тэр зохиомж, нар сүүдэр тэгээд л тэр тухайн дотор орж байгаа за. Амьтны хөдөлгөөн, байршил энэ тэр чинь бүгд л яг л нөгөө алтан гурвалжин гэдэг одоо нэг зураас байдаг шүү дээ. Зураач нэг яг тэр зохиомжоор л авна шүү дээ. Тэр хүүхдийн өргөч гэсэн таны өөрийн чинь зураг шүү дээ. Зурагчин хүн бол хэзээ ч өөрөө зурганд гардаггүй шүү дээ. Энэ их гоё алтан боломж байх. Энэ хэн авсан юм? Оо, энэ манай хүн авсан, гэр бүлийн. Түмэн авсан. Тийм, түмэн авсан. Одоо хажуу дагаж явсаар байгаад бас алтны дэрэгт гун шарлна гэдэг шиг бас зохиомж мохиомж гэрэл мэдрэмжийг бас их мэдэрдэг болчихоод байгаа шүү дээ. Тэгээ бараг надаас илүү бараг миний зургийг хараа шүүмжилдэг юм болсон. <laughs> Таны ханийн чинь хамгийн сайхан чанар юу вэ? Их шижигнөр, их хөдөлмөрч шиг тийм юмд түүртэхгүй хүүхд чухтай өсгөөд. Тий, ер нь манай эхнэр их олон давуу сайхан чанартай л та. Ер нь бол хүмүүстэй их нийтж, их цагаан, их ажиллаж, их цэвэрчин юм ба. Их тусархуу тий. Тэгэхээр уран бүтээлч хүмүүсийн хийсэн бүтээлээр нь дамжуулж улс орны нүүр царай харагддаг л даа. Энэ National Geographic Channel байдаг штэ. Тэрүүгээр Монголын тухай гэрэл зургууд гарахад дандаа ингээд гадаадын зурагчдын авсан бүтээлүүд гарч ирсэн. Гэтэл тэрэн дотор таны энэ алдартай тэмээтэй энэ говийн энэ зураг маань гарч ирсэн л да. Би тэрүүгээр их бахархаж ирсэн. Энэ тухай яриач. Мэдсэн үү өөрөө? Харин тий, би сүүлд над руу эдгээр өөрсдөө хүсэлт гаргасан юм да. Монголын тухай гэрэл зургийг одоо Монголын тухай Travel Channel дээр ингээд мэргэжлийн гэрэл зурагч тавьсан зургуудыг тавих хүсэлт тавьсан. Тэгээ миний энэ тэмээтэй зургийг сонгосон юм байна. Аа, өөрсдөө хүссэн. Тий, өөрсдөө хүссэн. Тийм. Тэгээд тэд нар харин тэр шалгаруулалтанд оруулаад энэ Монголын тухай тэгээ National Geographic-ийн сайт руу орох юм бол энэ дээр байж байгаа. Аа. Тий. Тэгээ ер нь бол галцуу дандаа гадны гэрэл зурагчид авсан байгаа. Тэгээд Монголоос бол одоо нэг миний л зураг байх шиг байна энэ дотор бол. Бас энэ чинь их гоё юм штэ. Би ярилцлага хийнэ гэдгээ мэдээ тэгээ бас ингээд уран бүтээлийн талаар хайж сонирхсон л доо. Тийм, тэгээд энийг хараад би бас их бахархаж ирсэн. Энэ чинь бас ганцхан зураг орсон таны зураг байсан, бас их сайхан сэтгэл төрж ирсэн. Энэ тэмээтэй зургийг Өвөрхангай аймгийн Баруун Баян-Улаан сум тэнд одоо 95 онд авч ирсэн зураг юм байна. Энэ бол бараг анх яг тэр үед чинь нөгөө гэрэл зургийн бид нар анхны Энэ шүү. Энэ зураг маань одоо яаж яг энэ ингэж бүр зориулаад ингээд бүгдийг тавьчихсан юм шиг ингэж гоё байж таарва. Тэр арын үүл, тэр хөх уул, энэ элсэн манхны энэ сүүдэр, энэ шаргалдаж байгаа элс наана явж байгаа тэмээ бүр цугж өгөөд. Тийм. Энэ зургийг авах гэж бас их юм болсон л даа. Өглөө эрт бараг бид нар чинь нөгөө гэрэл зурагч хоёр талаа явж байсан. Гамбаяр гэдэг бид хоёр Гамбаяр бид хоёр хамт явж байгаад өглөө эрт 6 7 цагийн албад босоод өглөөний наранд зураг авъя гэж бодсон байхгүй. Тэгсэн тэр өдөржингөө л битүү үүлтэй. Тэгээ аштайхан ерөөсөө зураг авахгүй. Энэ тэгээд тэр өдөртөө оройн нэг дөрөв оройн нэг нар жаргахын албад ер нь үүлэн чөлөөний нар гэж гардаг шүү дээ. Яг тэр үед л нэг 5 6 кадр дарсан. Тэр дотроос л нэг энэ зураг гарсан зураг тий. Америкийн мэргэжлийн гэрэл зурагчдын гишүүн. Оо, тийм үү. Тий, бас Америкийн Pro Photos гэдэг агентлагтай хамтарч бас ажилладаг. Оо за. А тэгээд тэр агентлаг дээр бол бас миний тухай, өөрийн тухай сурталчилгаа, бас энэ линкүүд байдаг. А мөн Германы Bosch гэдэг том компани байдаг. Тэр нөгөө багаж техник, одоо Bosch гэдэг том алдартай чухам. Тэр тэднээс над руу бас хүсэл тавьж ирсэн хамтарч ажиллах. Тэгээд би бас өөрөө энэ чинь их завгүй ажилтай байсан учраас тэр хүндээ бас оролцож чадаагүй. Тэгээд бол маш сайхан үнийн санал тавиад. За, ямар санал тавьсан? Тэр нууц биш уу? Ер нь бол их үнэтэй үнэлдэг юм лээ. Нэг ширхэг зургийг 500 доллараар үнэлж байсан тий. Авсан кадрыг чинь ингээд төчнөөн ийм детальчсан ийм зураг бүх юугаа тайлбар юутай явуулаад тэгээд нэг ширхэг зургийг 500 доллараар үнэлье. Тэгээ үнийн санал өөрөөс чинь сонсъё гэсэн. Тэгээ бүр гэрээ контракт явуулаад. Тэгээ тийм орж исэн, бас Испани сэтгүүлээс Монголд очиж авах бас зураг авах захиалга орж ирсэн. За, Америкт одоо гэрэл зургийнхантай холбоо хэлхэхтэй ер нь бусд оронд энэ тэр тийм холбоо хэлхэхтэй найз нөхөд байгаа биз дээ? Ер нь байгаа тий. Ер нь холбоотой мэргэжлээрээ хоорондоо бие биенээ солилцож ярьдаг, авсан зургаа үзүүлж хардаг тий. Санаа бодлоо Санаа бодлоо солилцдог тий. За, Монголд бас ялгаагүй таны найз нөхөд гэрэл зурагчид гэж бишгүй л их байдаг байлгүй тий. Тий, Монголд одоо манай үеийн яг мэдрийн үеийн гэрэл зурагчид байна. Манай Энхжаргал гээд бас гэрэл зурагчин байгаа. Батлаг гээд байна. Аа тэгээд хуучин бас гэрэл зурагт ажиллаж исэн манай одоо хамтран ажиллаж исэн манай найз Талийгаач Батцориг байна. Бас тэргээ дуурсахгүй бол мундаг сайн Монголын гэрэл зурагч. Ядаа нэг осолд байж. Тийм, 2000 онд онгоцны нөгөө вертолетоор нисэж байгаад томболгоо энтертэй осолд орсон шүү дээ. Маш их чадaltaй сайн уран бүтээлч байсан. Тэгээ Москвад, Ленинградад сэтгүүл фото сэтгүүлчийн сургууль төгссөн залуу байсан. Манай Өсөхбаатар гэдэг бас нэг гэрэл зурагч байгаа. Нью-Йоркт байгаа тий. Тий, хуучин бас ардын эрх сонинд ажиллаж байгаа. Тэгээд сүүлд бас ерөнхийлөгч ерөнхий сайд байхад нь гэрэл зурагч нар энэ тэнд ирж исэн. А сүүлд нөгөө гэр бүлийн хүний чинь сургуульд ирээд одоо Нью-Йоркт гэр бүлээр амьдарч байгаа. Бас Өсөхбаатар маань тэнд бас Нью-Йорк тэр хавийн монголчуудын амьдралын түүхийг бас шүтж үлдээж байгаа гэж бодож байгаа. Үлдээж байгаа л та цааш. А тэгвэл хоёр байгаа юм тийм үү? Гэрэл зурагчид маань хаана сургууль төгсөж боловсорч байна? Одоо бол ер нь бол бидний үед Орос руу их явдаг байсан. Тэгээд Германд ер нь төгссөн хүмүүс их байдаг л даа. А би болохоор өөр Монголд сурсан. А тэгтээ би их сургуульд сурахаас өмнө Москвагийн Итар ТАСС гэх агентлаг байсан шүү дээ. Тэнд байхад гэрэл зургаас намайг бас тийшээ дадлага хийлгэхээр явуулж ирсэн. Ямар 3 сар азтай юм бэ ерөөсөө тий. Жоохон 3 сар. Тийм жоохноос авахуулаад Тэг чин тий Итар ТАСС АПН гэдэг агентлаг байсан шүү дээ. Амьдрал Азад хоёр тань руу инээж исэн биш үү? Мишээж исэн байх. Тухайн залуу үедээ бол ер нь бол сайхан хэлсэн л дээ гаргаа тий. Одоо ч гэсэн мишээсээр байна. Энд хичнээн сайхан ханьтай, хичнээн сайхан үр хүүхэдтэй тийм ээ. Тэгээ таны бол энэ Калифорни монголчуудын холбоог бол таньгүйгээр төсөөлөхийн арга байхгүй. Энд бол томоохон орон зай эзэлж бас ер нь анхдагчдын нэг байх тийм үү? Тийм, анхдагч л та. Би ч анх 97 онд ирсэн. Тэгээд холбоо чинь сүүлд 2000 эд оноос нэгдсэн. Тэгээд ер нь бол яг бүхэл үйл явдалд нь бол оролцохыг хичээдэг, оролцдог. Тэгээд ер нь бол голцоо хэвлэл мэдээлэл гэрэл зургийн талаар их байж ажилладаг л та. Тэгээд энд байж хугацаанд бас сүүлийн одоо энэ 10 хэдэн жил чинь монголчууд ер нь Америкт ирэл амьдралаа шүү дээ. Одоо хамгийн удаж байгаа нь л гэхэд л бараг нэг 15 6 жил болж байгаа шиг тий. Тэгээд тэр байх хугацаанд энд байгаа монголчуудынхаа одоо баярлж байгаа, зовж байгаа, одоо ажиллаж хөдөлмөрлөж байгаа одоо бүх л агшныг яг өөрийн бас мэргэжлийн хүрээнд бас авч үлдээж одоо түүхэнд ингэж үлдээж байгаадаа бас баяртай. Ер нь бол тодорхой хэмжээгээр үлдэж байгаа ах гэж бодож байна. Эрдэнэбаяр зурагч маань хөлгийн жолоо хэзээ нутаг руугаа залгах гэж байна даа. За, ер нь бол хамгийн гол асуудал бол энд нөгөө хүүхдүүд маань сургуульд сурч байгаа. Тэгээд том охин маань ноднин high school-ээ төгссөн. Тэгээ одоо энэ чинь их сургуульд нь оруулцаа одоо бид гол утга учир тэр байлаа. Тэгээд тодорхой хэмжээгээр энэ чинь хүүхдүүдэд бас боловсролын тал дээр хөрөнгө оруулалт оруулсан, одоо хангалттай юм үзэж одоо хэл ус сурлаа. Одоо тэгээд Монголдоо ер нь ирэх жилээ суурин очиж амьдрах бодолтой байгаа. Ингээд манай Америк дахь монголчууд номын хойморт залгаж бидний урилгыг хүлээн авч сайхан үнэтэй ярилцлага өгсөн ийм хүндтэй зочиндоо их баярлалаа гэж хэлье. Танай энэ сайхан гэр бүл дандаа Монголын энэ сэтгэлд үлдсэн сайхан улсуудаар үхэл тасрахгүй байж бас тэдний зураг хөрөг таны уран бүтээлд орж сан хөмрөгийг баяжуулж явах болтугай гэж хүсэн ерөөе. За, баярлалаа. Та бүхэн ч гэсэн монголжин студид одоо уран бүтээлийн амжилт хүсье. Алсын гүрнийг зорьсон монголчуудын амьдралын их урсгал 20 гаруй жилийг ардаан орхиж түүх болон үлдэж байна. Энэ бол хүний нутагт бэрхшээл бүхнийг сөрөн туулж өндийн боссон мянга мянган эгэл хүмүүсийн амьдралын гэгээн мөр юм.